Тэгээд онгоо ангийн Эрдэнэ талаас ам хөдөөний цагаава баригад гэж хэлсэн. Тэгээд тэр баригадаас 130 км газар байдаг. Одоо манай тэр нутгалж байгаа орн нутгийг бол 30 дөгөргийн хэсэг гэж яваад. Тэгээд одоо нэг 8 тугалтай өнөөтэй нийлсэн 30-аад хүртээ байсан. Нэг 40 хэдэн адуутай байсан. Тэр үедээ ч бас амбул зөөтэй бид нөөстэй бол бас хөрөлцөөтэй мал уу байсан. 1999 онд 100 он гам болсон шүү дээ. Ямар ч нүүдэл суудл байгаагүй, бэлтгэл байгаагүй. Ойр нүгүүд очих ногоотой газар байгаагүй. Өвөл хөдрөл зүдүүлэхэд одоо идэх хоолж байхгүйсэн. Тэгэл ерөөсөл мал гэдэг чинь ерөөсөл хөө барагдах юм лий. Хэцүү юм лий. Хийх ажил байхгүй, мал байхгүй одоо ер нь бас сэтгэл их эмзэг байсан шүү. Тэгэл малгүй болоод төөр орж ирсэн дээ. Тэтгүрийн нэгэдэн заас байдаг. Тэр л ер нь одоо ер нь арга амьдралын баталгааш хуваалж явсан. Бэрхшээл байдгаа бас би өөрийгөө илэрхийлж чаддгүй. Өөрийнхөө бас өвчнөөс зовдөг ичдэг тал байдаг. 2002 оноос эхлээл энэ алтан мөнгөний тархны ажлыг эхэлж одоо би та хийсэн. Би энэ юуны төслийн сургалтанд суугаад ийм газар хандах ёстой юм байна. Ийм газар хандуулуудаа ингээд туслах юм байна гэсэн энэ ойлголтыг авч одоо тэгэл бүгд бүрдүүлж одоо төсөл үүсгэж энэ төсөлд орсон да. Тэгээ захиалга ихтэй байдаг. Одоо ялангуяа одоо Эрдэнэ талаас нь Говь талаас нь очиж ажилдаг. Энэ бол бас амьдралд маш их том үүрэг ажил үүрэг гүйцэтгэж.